эхний оролтын дээр бол ер нь эхний үед бол хүмүүс ч надаас ингээд миний чихэд гэдэг болчихсон. Тэгээд л хүмүүс айн. Тэгэл жоохон бүжиглээл тариа цай чинь. Ингээ хүмүүс айн. Тэгээд энэ тамиг мамигч айгүй бол өндөртдөг байсан баху тэр үр чинь жоохон зэн. Тэгээ ингээ 2 жил бүжиглсэн. 2 жилийн дараа зүгшрээд ирж байгаа юм чинь ингээ би сайхан болоо төшөө гоё болоо. Тэгээ ингээ 2 жилийн дараагаас 15 онд өө мөнөө өвгөн чинь улсын аваргын тэмцээнд орсон тууч явчихсан гэж. Тэгээл дараагийн жилүүдээс агсаар байгаа. Одоо ер нь одоо үеийнхэндээ хэлэхэд бол ер нь үеийнхэндээ гэхгүй залуучууд бол одоо манай үеийн залуучууд бол бас их хэтэрхий таргалтай болсон байна, хөдөлгөөний тутагтай. Тэгээ чөлөө завхтай болсон байна, нөгөө юм л газар руу ордог, архимаа хуурдаг тийм болсон. Тийм бишээ. Энд чинь эрүүл байхын тулд өөрийгөө дайчил, өөрийгөө яаж би эрүүл байх юм бол манай гэр бүл эрүүл. Өглөө босоод хамгийн түрүүнд дасгал хийдэг хөтөөр. Хоёулаа хоёр талд ингээл өөр өөрсдийнхөө хийдэг дасгалуудыг хийн. Тэгээ заримдаа манай хүн чинь бүр хөлснө ингээл урсчихсан байж өгдөг. Би бол арай тэгж уцчихгүй хөлсөө гартал хийхгүй. Яг өөрсдөө тохирсон тэр дасгалаа хийдэг. Энэ хан дээр бүр ингээд бичээ зураа тавьсан заримдаа мартчих юм бол тэрийг яг харж агаад ингээд дагаад хийдэг байхгүй. Өглөөний дасгал бол зайлшгүй хэрэгтэй. Сургуульд бид нар чинь байхад чинь 10 жилийн сургуульд байхад чинь заавал 10 бүжгээ сурнаа. За тэрх ёстой. Тэгэнгүүт бид нар чи биед ажиллаж эхэлдэг байсан байхгүй юу? За тэр 10 бүжиг сурсан хүн чинь сайнхан хүн болох нь шүү дээ. Цэрэгт явсан хүн бол тэр бүжгэнд бол асуудал байхгүй. Ер нь тэгээ алхаад явж байгаа хүн бол бүжиг хийхгүй байх гэж байхгүй. Хүмүүс тэгдэг байхгүй. Би модон хөлтөө үгүй. Тийм биш. Зүгээр л алхаад явж байгаа хүн бол бүжиг хийн. Хосоороо бүжиглж байгаа бүжгэн дээр бол яг эрэгтэй нь удирдах явж явдаг л да. Эмэгтэй хүн бол эрэгтэйгийнхээ удирдлаганд явах ёстой. Ерөөс эрэгтэйг дагаад л явж явах ёстой. Яг нөгөө машин барьдаг жолооч шиг л тэгэл. А тэгээ манай хүн бол авч явахтаа аягүй сайн. Одоо надаас илүү одоо нөгөө хөгжмийн сонсгол сайтай, ритм одоо надаас илүү сайн. Тэгээд бид нар хөдөлгөөнөө бүгдээрээ л тус тусдаа сурсан байх хэрэгтэй байдаг. Ялангуяа энэ Европын стандарт, латин интер төр бол тэгээд тус тусдаа бэлтгэлээ хийгээд одоо эрэгтэйчүүдний бэлтгэлээ хийгээд эмэгтэйчүүдний бэлтгэлээ хийдэг байхгүй. Тэгээд бэлтгэлээ хийгээд хөдөлгөөнөө сураад хийжсэнийхаа дараа ингээд бариад хосоороо бүжгэлдэг. За манай хоёр бол ерөөхдөө клубтай ажиллаж 2 жил болж байгаа. Тэгээд хоорондоо нөгөө нэг гэр бүлийн 2 гэдгээр аягүй хөөрхөн хоорондоо ойлголцсон. Муудалцах үе гарна, хөдөлгөөнөө зүрн тий алдна. Тэгсэн хэдийн нэг нэг аягүй сайхан хүндэлдэг. Тэгээд тэр нь бас бусад клубын тамирчдад бас их өр өгөөжтэй харагддаг байгаа. Ялангуяа мөхөөр ихч бол цагаарахыг дандаа та гэж хүндэтгэж ярьдаг, гэргий гэдэг утгаараа тийм ээ. Тэгээд маш сайхан бүх юм энэ дээр та за ойлголаа, та минь гэдэг аягүй сайхан ярьдаг. Тэгээд энэ хоёрын гэр бүлийн хоорондын харьцаа аягүй сайхан учраас манай клуб дээр ороод ирэхэд бас аав минь ээж минь ороод ирж байгаа шиг маш сайхан мэдрэмж төрдөг. Тэгээ бусад бас хартууд маань ч гэсэн цагаа ярих мухаригчээс өлгөр жишээ маш их авдаг байгаа. Нийтийн бүжгээ бол бусдаас тутахааргүй сайхан бүжгэл чинь энэний хажуугаар нөгөө сурч дуустгүй маа гэдэг шигтэй бит хоёр сурмаар байна, өөрсдөө хөгжүүлмээр байна, илүү их юм сурмаар байна гэж өөрсдөндөө зориглох тавиад бүжгийн спортороос хичээлж байгаа нь үнэхээр их давуу талтай. Яг Цингент 16 төрлийн бүжг байдаг. Нийтийн цингээд бүжиг. Энийг бол бүрэн мэднэ. А дээр нь шумам бүжиг гэж бас нэг хэдийн юм байна. А дээр нь дэлхийн стандартын одоо яг 5 бүжиг байдаг юм. Тэр 5 бүжгээс 4 нь бол гайвэ ямар ч байсан бас нэг хийхтэйгээ болоод байгаа. Одоо өгшөөл сажир гэж боддог ш.
юу 16 бүжгээ би мэддгээ ингээ томрохгүй болоогүй тэгэхгүй штэ. Эн чин тэгэж явахгүй. Өшөөл хүн өшөө ингээд нэг юм сурах юм бол энэ бинт нэг гоё ис орж ирээд лээ. За мөхөөрөгч бол латин бүжгийн 5 бүжг бол мэднэ. Одоо жайв гэхэд аягүй хурдтай бүжг гэдэг, самба гэхэд бас залуу хүмүүсийн бүжгэлдэг бүжг гэж хүмүүс боддог бол бас үгүй маа тийм ээ. Санай танго клубын сеньорита гэдэг бас хамтлаг байгаа. Латини. Тэрэн дээр мөхөөрөгч маань өөрөө бүжгэлдэг. Тэгээ бас хажуугаар энэ хоёр маань флаш моб гэж чөлөөд зүгээр сайхан бие стрессийг тайлах хөдөлгөөнүүдийг ба шууд дагаад хараа хийчдэг байгаа. За манай цог өөрөх мөхөөрөгч хоёр маань бол ямар ч вэ? Бүх талаараа ерөнхийдөө бас бусдад үлгэрлэн дүүрэлэх одоо чадвар ихтэй дүүрэлүүлэх чадвар ихтэй. Тэгээд бас миний заасан юмыг одоо бэлтгэл дээр яаж хийх вэ те багшийн хэлсэн юмыг ер нь одоо мартахгүйгээр бусад одоо ахмадуудыг маш сайхан байлтан дагуулдгаар онцлогтой. Постер барьлаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 Оро нэг улны ажиллагаа. Окей, өсгөнөөс раас ба. Улм яваад өсгөе. Спин тёрн. 1 2 3. 1 а 2 3. Наа тэнцэр баланс дээр алж. Одоо юм бүжгийн клублөө ороход гадны хувцастай нэгч бүжгэлэхгүй шүү дээ. Гутал мотал бүгд солино. Тэгээд л явна. Аа зүгээр зарим хүмүүс бол гадны хувцлаа тэр ч одоо бусдыг бас хүндэтгэх хэрэгтэй. Энэ соёл гоё соёл манайд орж иж байгаа. Энэ соёл чинь бүр 60 70-аад онд Монголд байсан соёл байхгүй юу? Тэрнийг харин бид нар одоо бүр дэлгэрүүд улам гоё болгох хэрэгтэй. Аа тухайн хүн зааланд орж ирээд бүх өөрийнхөө гуниг завлан тий бүх ажлын стресс бүх юм амартаа зөвхөн тухайн зааланд аяа сонсоод бүжгээ бүжгэлдэг байгаа. Тэгэхээр хүн чихээрээ нэгт аяа сонсно. Хоёрт биеэрээ хөдлөн. А 3-т болохлээр тухайн орон зайг буюу нүдэрээ маш сайн хардаг учраас бусад юу ч бодогдохгүй зөвхөн айны сонсголоороо та бүхэн мэдрэмжээрээ бүжгэлдэг учраас сэтгэлийн тайвшрал дээрээс нь бас тархины эдсээ чинь нэлээд сайн ажилуулдаар бас таавалтайгаа. Бүх юм мартагдана. Тэр одоо янз бүрийн стресс, юм бүгд мартагдана. Тэгэл үүдэн дээр хөвөн. Гэхдээ замбрааг биш. Замбрааг хөвөхгүй, замбраатай. Тэр алхаа гисгэж бас өөр шүү дээ. Тийм химнэл сонсохгүй хөөдэй бол утгахгүй шүү дээ. Бүжиг бол ер нь битэр хувьд бол үнэхээр агуултаа бүжиггүйгээр байж чадахгүй гэж хэлэхэд ер нь хэлсдэг байх. Манай хоёр одоо насааг болохгүйгээр тий залуучууд энэ барилга байгууламжийн ажлыг хийдэг гэдэг биш. Бас цоошин бүжгийн клуб байгуулагдаж байна гэхэд манай хоёр маань очиод одоо ханы нураах барилга одоо засах засал чимэглэлийн ажлуудыг миний мэдх юм бол ямарчсан 3 4 сар ихтэй ямар ч ядарлаа байлаа гэсэн юм ярихгүй засчихсан тэм түүхтэй одоо манай Монголын нийтийн сэнгэн бүжгийн Мишел Данс гэж клуб байгуулагдсан байгаа. Тэр клубын бүх засал чимэглэл тогтолтын асуудлыг бүгдийн манай хоёр маань хийсэн байгаа. Энэ бүжгэнд чинь хамт олон маш их бий болдог. Сайхан эвсэг хамт олон болдог. Манай ритм би сэнгэн түжгэрээ битэр ритм клубт бүжгэлдгийн хараалагдсан сэнгэн түжгэрээ. Тэнд манай Ганагийн ангийнхан гэж сайхан хамт олон байгаа. Ганагийн ангийнхандаа Ахмадын баярын мэндийг хүргэе. Аа тэгээд манай энэ сарны тангочуд болон Монголын бүжгийн нэгдсэн холбооны хамт олондоо бас Ахмадын баярын мэндийг хүргэе.